газар болон Монгол шуудын төрийн өмчлөлт хавцаат компани хамтраад татварын тайлан шуудангаар хүлээ авах хөрвүүлэг үйл ажиллагааг 8-р сарын 1-ээс алба ёсоор эхлүүлэхээр боллоо. Зингснээр татвар төлөх үйл ажиллагаа улам хялбарулж байна. Татвар бол улс орны төсвийг бүрдүүлэгч хамгийн гол хүчин зүйлээ. Төрхөн үнэн, өхөн үнэн, татвар төлөх нь үнэн гэж ярьдаг. Гэхдээ хүн бүр татвар төлөх нь үнэн гэдгийгэд байж болохгүй. Татвар авч буй тал буюу төр засгийн хувьд хамгийн амар хялбар замаар за нэг ёсондоо иргэдийг чирэгдүүлэлгүй цаг завыг нь өрөлгүйгээр татвар авах талд анхаарах хэрэгтэй байдаг байна. Энэ үүднээс татвар төлөлтөнд зарцуулах цаг ажлыг хөнгөлөхөөр иргэд аж ахуй нэгж татварын тайланга Монгол шуудан компани аль салбараар өгч болох боломжийг бүрдүүлээ хэмээн татварын ерхий газар мэдээж байна. За татварын тайланга өөрийн биеэр хүргэх боломжгүй за эсвэл цаг хугацааны хувьд хоцрох гээд байгаа тохиолдолд ийхүү шуудан ашиглаж болохоор боллоо. Татвар төлөгч хүмүүс маань бол шуудангийн салбар төрчүүд тодорхой юм лого бүхий, татварын албаны лого бүхий хоёр шиг төгтөө аваа тийм ээ. Дотор нөгөө тайлан балансаа хийгээд дахиад нь буцаж ирэх төгтөө давхар хийгээд ингээд шуудангийн салбар төлөөлөгч өгсдөө. За шуудангийн салбар төлөөлөгч өгсөн өдрөөр тэр татварыг татварын албан тушаасан нас тодорхойлж байгаа. За татварын тайлангаа шуудангаар илгээсэн хэрэглэгчтэй татварын албанаас эргэж шуудангаар дамжуулан харилцах боломжтой болж байгаа юм байна. Мөн хэрэглэгч хүсвэл татварын тайлан бүхий шуудангаа хүргэгдсэн эсэг тухай мэдээллийг мессеж болон имейлээр хүлээн авч болох юм а. Үндэсний татварын албанаас татварын тайлан илгээхэд шуудангийн үйлчилгээг ашиглах ажиллагаанд хамгийн хямд тарифыг баримтлахыг зорж байгаа юм байна. За татварын албанаас мөн 5 гаруй үсгээр ин хууль хэрэгжснээр бол цахимаар тайлан хүлээж авах ажил бол эрс хэмжин. За энэ хууль бол 2013 оноос хэрэгжиж эхлэхээр татварын албан бол энийг бол бас тодорхой хэмжээгээр татвар төлөхтэй бол бүрэн хамруулах юм ажлыг болгох та хийж байгаа. Татварын тайлан хүлээн авах бололцоо хүчин чадал Монгол шуудангийн 400 гаруй салбараар нэмэгдэж байна. Дэлхийн банкнаас 2009 оны байдлаар дэлхийн 183 улсын татварын үйлчилгээ, татварын хүнд сурталт шинжилгээ хийн судалгааны тайлан гаргасан байна. Үүнээс үзэхэд 45 улс татвар төлөлтөө хялбаршуулж чадсны дотор манай улс багтаж байгаа юм а. Сонирхолтой нь дэлхийн дунджаар компаниуд 48% татвар төлж байгаа бөгөөд татвар төлөх ажилд жилд 286 цаг зарцуулдаг гэсэн судалгаа. Таавар төлбөр үргэлжилж байна. Бид дараагийнхаа мэдээг Төвөөнгийн Баянчанд Мансмаас манай сурвалжлагч Пүрвийн тэтгэсэн мэдээллээр үргэлжлүүлж байна. Одоогоос 40 гаруй жилийн өмнө Монгол орныг аж үйлдвэр хөдөө аж ахуйн орн болох том зорилт шийдвэрийг тухайн үеийн Монгол Ардын Урсгалтын 15-р их хурлаас гаргаж ийжээ. Малчин ард түмнийг үйлдвэрлэсэн ард түмэн болохын тулд хамгийн түрүүнд мэрэгжилттэй ажилтны бэлтгэх шаардлага тулгарсан байна. Төвөнт холбоотой сурвалжлагыг Төвөөнгийн Баянчанд Мансмаас бэлтгэлээ. Нүүдлэн амьдардаг малчин ард түмэнтэй Монгол улс өнгөрөх 50 жилийн дотор өнөөгийн хөгжилд хүрсэн. Дэлхийн бусад улс орны хөгжлийн түвхтэй харьцуулахад энэ нь богино хугацаа юм гэж судлаачид онцолдог. Үүнийг аж үйлдвэрийн хувьсгалтай холбон тайлбарлаж байгаа юм. За тухайлбал одоогоос 40 гаруй жилийн өмнө ажилчин анги бэлтгэх хэд хэдэн сургууль байгуулсан. Үүний нэг нь Төв аймгийн Баянчанд сумдах техник мэрэгжлийн сургууль юм. За 43 жилийн нүрэг үүсэн энэ сургуулиас гэхэд нийтдээ 180,000 мэрэгчлэн төржээ. 180,000 мэрэгчлэлтний бүтээн байгуулалтсан үйлдвэр хэд хэчнээн байгаа. Түүний улс орны хөгжилд оруулсан хувь нэмэр хэр ихийг хэмжих аргагүй. За тиймээс энэ удаагийн сурвалжлагаараа улс орны өнцөг улам бүрт ажиллаж байгаа төгсөгчдөө төлөөлж зарим төгсөгчд сургуулаан эргэж байгааг бид онцолж байна. Баянчанд мөний техникийн сургууль нь трактор, комбайнч, машин туслуурчин, терми механикжуулагч, цахилгаанчин, монтёр, моторчин зэрэг мэрэгчлүүдээр 600 хүүхдийг нэг ээлжид сургах хүчин чадалтай ах байгуулагдсан байна. Төгсөөд 26 жил болж байгаа шавнараа сургуулийн хамт олон хүлээн авсан юм. За сургууль маань яг л хിവэрэ бидэнд өгсөж байсан багш нараас хүртэл зарим нь ажиллаж байгааг харах сайхан байна гэж Ахмад төгсөгчд баярлж байлаа. Манай сургууль бол Монгол улсын одоо хөдөө аж ахуйн сургуулиудын ууган сургуулийн нэг 1969 онд анх зохион байгуулагдаж энэ үйл ажиллагаа эхэлсэн. Тэр үеийн нийгмийн салбарт бол мэрэгжилттэй ажилчид хамгийн их чухал байсан. Тэгээ тэр үед бол 18 аймагаас энэ одоо элчилтийг авч олон зуун одоо хөдөө аж ахуйн мэрэгчлээ бэлтгэж өгдөг ийм сургууль байсан. Тэр гаанаас та нөхдүүд одоо аж амьдралаа эхэлж энэ сургуулийг төгсч 26 жилийн дараа одоо ингэж уулзч байгаа бол үнэхээр их сайхан одоо бахархалтай сайхан байна.
Олон жилийн дараа анги хамт олноороо цуглаж төрлөг сургуулаа гээд ирж байгаад нь талархаж ангийн багш нь хуучин цагаа дурсан хичээлээ заасан юм аа. Энэ техникийн коллежид одоо томилцоор ирж багш болох анхныхаа гараа гэрч үед миний анхны шаг бол та нар багшаа гэж намайг анх дуусчихид. Тэр анхны маань шаг одоо та нар. Би 22 настай та нар дээр ирж исэн. Одоо 50 гарцсан байна. 20 хэдэн жилийн дараа сонин байна. Сайхан байна. Манай шавнаар ёстой сайхан явж байгаа мэн. Ажил төрөлтөө амьдрал нь сайхан тэгшиж чадсан. Ёстой сайхан байна. Анх 1960 онд хөдөө аж ахуйн техник мэрэгжлийн сургууль нэртэйгээр байгуулагдчих байсан бол одоо Монгол Солонгосын техникийн коллеж болж өргөцсөн байна. Үүгээр зогсохгүй эргэжлээс сургуулийн хүчин чадал хоёр дахин нэмэгдэх гэж байгаа баяртай мэдээг багш нар нь хуучин шавнартайгаа хуучилж байла. Манай сургууль таны төгссөн сургуулийн 40 жил болсон. 40 жилийн ойн түүхэн замналаа ийм сайхан ном энэ бос би гар бие оролцож ном бичсэн хүний хувьд танарт нэгнийгээ танилцуулж сургууль өөрийнхөө одоо хичээл заадаг анги танхимаа танилцуулж байгаадаа баяртай байна. Манай улсад дээд улсралтай хүн илүүдэж мэрэгчлээ ажилчид дутагдж байгаа. Тийм болохоор хятад ажилчид аж үйлдвэрийн салбарт ихээр ажилладаг гэсэн шүүмжлэл ихвээ. Одоогийн байдлаар дотоодын 60 орчим мянган мэрэгчлээ ажилчин байгаа. Үүн дээр нэмээд ойрын 5 жил наад зах нь 40 мянган мэрэгчлээ ажилтан шаардлагатай байдаг байна. Тиймээс Баянчандмын техникийн коллеж шиг олон сургууль шинээр байгуулах хэрэгтэй. Энэ сургуулиуд Монгол хүнээ сургахчих нь сурсан мэрэгчлэнүүд нь үйлдвэрүүдэд очиад ажиллах нь. Мөн шин шин үйлдвэрүүдийн шанг тавих болно. За бие засаад гэрээ зас, гэрээ засаад төрөө зас гэдэг за үүн шиг улс орон зүв хөгжих суурь нь мэрэгчлэлтэн бэлтгэхээс эхлэнэ гэдгийг ахмад ажилчид онцлж байлаа.